Сайн байцгаана уу? Let's get it, boy. Get it, get it, get it. Oh. Mongolian Reaction сувгаас мэндчилж байна. Өнөөдөр та бүхэндээ IVE Blooming тий? Тийм, Blooming. Тийм, энэ дуугаар бас reaction хийж үзүүлэх гэж байна. Бид хоёр санал ирсэн байгаа. Бас дахиад саналаа. Аягүй гоё байгаа. Бүр аягүй урамтай хиймээр санагдаж байгаа. Тэгээд бас дагаж байгаа хүмүүстээ бас маш их баярлж байгаа. За, тэгээд энэ дуу болохоор 15-нд гарсан. Тэгээд дахиад хоцорсон. Завгүй байгаад байгаа. За, тэгээд Love Poem-ийг гарсны дараа дахиад ийм хурдан дуу гарна гэж угаасаа төсөөлөөгүй тийм. Бүр хоёр гарчихсан байгаа. Хоёр юм шүү. Хоёрлон дээр нь за хийх байхаа. Юу ч эхлээд Blooming дээр нь энийг хийгээд дахиад бас хадамлаар нь бас бүр гоё гаргана тий. Тийм, дахиад гоё өмнөхийг бас өмнөх хадмал таалагдсан байх тий. За. Таалагдсан. Сонсох уу? Сонсъё. За, тэгээд IU Blooming эхэлцгээе. Гоё дуу байх уу? Ямар давгүй юм бэ тий. Оо. Газар шууд даацтай эхэлж. Аа, тэр чиг чам хараад. Энэ бүр үлгэрийн байшин тийм юм. Тийм. Оо. Шууд ирсэн юм шиг. Цэцэг үү? Хэн нэгнээс цэцэг ирсэн юм шүү. Оо. Read me. Аа, намайг унш. Яа. Энэ нь захиа ирээд байгаа юм шүү тий. Намайг уншаарай гэж аймар олон. Энэ жүжигчин аймар жүжиг. Тийм. Ингээд аа ор ор гэж. Энэ бүр яг нэг ийм хөдөлгөөн хиймээр өнгө аястай дуу юу? Дагаад ингээд. Би чамд дахин нэгэн цэцэг илгээе. Аа, ямар гоё юм бэ тий? Сая бүх юм тий. Яа. За, зүгээр үхэр болох. Энэ жил угаасаа цэнхэр өнгө юм шүү аяг юм чинь. Үхсэнийхээ хөгц өндөр нь аймар гоё зөгцөн тийм. Тэр нь юу ч зохино дөө. Энэ юу ямар инээдтэй харагдсан бэ тий. Чийж байна. Юу л хөөрхөн. Аа. Аа. Энэ цамц ямар гоё цамц. Бүр зохиогүй бас байдаггүй тий. Юу ч өмсөн зүгээр л. Энэ цаад хэн байгаа юм бэ зүгийг шидээд байгаа тий. Аа, энэ background бүр арай гоё юм тий. Мэдэрч шийдэж шүү. Аа. Яг ингэж яваад урдаас нь цэцэг унаад тий. Энийг Цэцэг ирээгүй шүү дээ. Эхэндээ ирсэн тий. Уурлах. Орооч даа. Аа. Тэгсэн энд нөгөө цэцэгнүүд нь ирсэн тий. Оо, гоё байсан. Ай, би аймар гоё дуурайсан. Яг өөрөө адилхан. Аа, малгай аваад өөр болц тий. Оо, за. Вау. За. Оо. Цэнхэр өнгөтэй ийм гоё байдаг лөө. А, энэ дээр л ингэж харагдаж байгаа. Аа, магадгүй тий. Аа, энэ хоёр бүр сүүлдээ зөрүүлж шаармаар явуулаад байгаа юм шиг тий. Ямар хурдан дуусч байна? Хурдан дуусч. Бас ямар ч төгнөнд бичлэгийг яг гоё ингээд орон явж байгаа шууд дуус. Хоёулаа ихтэй бас дан бичлэгнийхэн талаар ярьсангүй сая. Харин тийм. Одоо дууныхын талаар жоох ярих уу?. Хоолойн талаар бол ярих юм байхгүй шүү дээ. Тий, IVE бүр дандаа нэг тийм нэг өнгө аястай дуулдаг тий. Дандаа Яг нэг доод өнгө. Ингээл явчихдаг тий, нэг яг нэг гоё нэг дөлгөөн урсгалтай энэ хоолой байдаг тий. Ингээл Яг нэг яг тийм хэлсэн чигээр ингээл. Гэхдээ тэр нь бүр өөрт нь бүр аягүй гоё зохидог. Надад бүр аягүй таалагдаад. Энийг дахин дахин үзмээр юм шиг. Гэхдээ энэ байшин бүр ямар гоё байшин бэ. Тий, бид хоёр биш, энэ бас үзэж байгаа хүмүүс бас аймар гоё мэдэрсэн байх уу. Тийм, энийг яг бүр дахин дахин үзэх байх. Бас өөрсдийгөө гавчилсан. За, болохгүй шүү дээ. За, гэтэл аяч гоё юм аа. Энэ гоё хүмүүс бас хоцорчдох нь бас муухай тийм. Яг гарахад нь хийсэн бол олон. Бид хоёр тийм захиалж байгаа юм бүр бид хоёр хүлээж тэвчихгүй болоод хийгээч гэж байгаа. Бид хоёр угаасаа хоцордог. Дараагийнх хоцорохгүй. Гэхдээ 27 оных үед яасан ч хоцрохгүй заяа. За, гэтэл энэ үнэхээр яг нэг гоё нэг нингүүлмээр дуу юм тийм. Юу ч нэг дуурайгаад хөдөлж тий. Гэтэ тэр энэ хөдөлгөөн бас аймар гоё байсан тий. Нэг яг нэг дэлбэлэх гэдэг хэсэг тий. Юу ч яа гар мар яагаад гэсэн бэ? Яг нэг гэртээ ганцаараа ч юм уу тий гоё далжганмаар юм тий. Энийг тавиад гоё нингүүлж гоё дэлтэй. Гэхдээ аягүй гоё дуу байна. Бичлэг шүү дээ. Гэтэ бичлэг л үнэхээр л гоё лаа. Өнгөний зохицолгоо тэр тий хосолсон хувцас үс мүссэн өөрийнх нь жүжиг тэр дугуй тэгс гоё байсан тий. Мангар гоё жижиг. Хоёр жил ингээд ч тий. Гэтэ тэр дугуй яг яваа байхаа тий. Зүгээр худлаа тал хассан дугуйг нь харуулах. За, арай муухай хэлчих. За, уучлаарай. За, юу ч үзсэнд баярлалаа. Тэгээд бид хоёрын бас lyrics-ийг хүлээж байгаарай. Бид хоёр аягүй олон олон хийх санаанууд хүртэл байгаа. Тэгэхдээ жоохон амжихгүй завгүй яваад байна. Тэгээд гэтээ хийгээ заавал оруулна. Бидэнтэй хамт байгаарай. Like, share. Тэгээд хамгийн гол нь тийш subscribe. Гол нь. Тэгээд үзсэнд маш их баярлалаа. Тэгээд дараагийнхаа бичлэгээр уулзах уу. Тийш тагсан. За, баяртай..